Дерек Принц. Христэд итгэх итгэлийн амьдралын суурь үнэн. 49-р бүлэг. Бурхны түүхэн шүүх. 48-р бүлгээрээ бид Тэнгэрийн шүүхийн ерөнхий зарчмыг тогтоосон болохоор одоо хүн төрлөختнийг шүүх Бурхны шүүхийн гүйцэтгэлийн хоёр онцгой тусдаа үе шатыг үзье. Түүхэн шүүх, мөнхийн шүүх. Энэ хоёр үе шатын эхнийх нь цаг хугацаанд их Бурхны шүүх буюу хүн төрлөختний түүхэн тайзнаа Бурхны гүйцэтгсэн шүүх болно. Энэ хоёр үе шатын хоёр дахь нь Бурхны үн мөнхийн шүүх юм. Тэгвэл шүүхийн хоёр дахь үе шат нь мөнхийн шүүх юм. Еврей 6:2. Мөнхийн шүүх нь хүн төрлөختний түүхэнд юм уу? Эсвэл цаг хугацаанд өрнөхгүй. Харин цаг хугацаа болоод түүх хаагдж үн мөнхлөл эхэлсний дараа хүн бүрийн орох шүүх юм. Тиймээс одоо бүгдээрээ Бурхны үн мөнхийн шүүхийн талаар бичээс юу өгүүлдгийг судлах болно. Гэхдээ эхлээд түүхэнд гүйцэтгсэн Бурхны шүүх гэдэг эхний үе шатыг танаж үзье. Ингэж байж л бид түүхэнд гүйцэтгсэн Бурхны шүүх, үн мөнхлөлд гүйцэтгэх Бурхны шүүхийн учир зүйн бөгөөд бичээсийн ялгааг ажиглан тогтоож, энхүү хоорондоо сөргөлдөх мэд үзэгдэх бичээсийн зарим мэдгдлийг эвлүүлэн бэхлэнэ. Жишээлбэл Израиль өгсөн Бурхны дараах тушаал сэрэмжлүүлгийг үзнэ. Өөртөө зориулан шүтэн, бас дээр тэнгэр дэх, доор газар дэх, газрын доор усан дэх ямар нэг дүрсийг бүүхий. Тэдэнд чи бүү мөрөг, бүү үйлчил. Учир нь чиний бурхан эзэн хартай бурхан бөгөөд намайг үзэн ядагчдын хувьд эцгүүдийнх нь хилэнцгийн шийтгэлийг 3-4 дэх үеийн хүүхдүүдэд нь хүртэл бий буулгадаг. Харин намайг хайрлаж, миний тушаалыг сахигчдад 1000 үед нь хүртэл хайр инэрлээ үзүүлдэг. Гэтэл 20:4-6. Иремья эзэнд Израильд өгсөн амлалт сэрэмжлүүлгийг нь эргүүлэн сануулжээ. Та мянган хүнд хайр инрэл харуулдаг боловч эцэг өвгдийн хилэнцгийг үр хүүхдийнх нь өвөрт буулгадаг агуу хүчит бурхан билээ. Нэр нь Төг төмдийн эзэн. Иремья 32:18. Тэгэхээр нэг үеийн хүмүүсийн нүгэл завхарлаас олж хойч үеийнх нь 3-4 үедээр Бурхны шүүх буух зарим нөхцөл тохиол байдгийг энэ тэргүүтээ олон бичээс тодорхой хэлдэг. Үүнийг тонгруулбал нэг үеийнхний зөв байдал нь олон мянган үр сад дээр нь Бурхны ерөөлийг авчирдаг. Дээрхийн адил хэсэг нь Бурхан цаг хугацаанд буюу тодруулбал дэлхийн түүхнээ шүүх шийтгэлээ хэрхэн буулгасан талаар өгүүлж байна. Гэхдээ бид Бурхны шүүхийг бүрэн ихээр нь ойлгохын тулд Бурхны үн мөнхийн шүүхийн талаар хэлсэн бичээсийн олон ишлэлийг авч үзэх ёстой. Үүнийг иш үзүүлэгч Эзекиелээр дамжуулж Израильд айлдсан дараах үг маш тодорхой дүрсэлдэг. Дараа нь эзний үг надад ирж, Израилийн газрын тухай эцгүүд гашуун усан үз мэджээ. Харин хүүхдүүдийнхэн шүд мохоожээ. Химэх энэхүү зүүрүүгээр зөөрлснээр та нар юуг хэлэх гэв. Би амьд. Энэ зүүрүүгээр Израилийг та нар дахин зүүрлэхгүй гэж эзэн бурхан тунхаглаж байна. Харагтун бүх ам миний хэм. Эцгийн ам, хөвгүүний ам адилхан миний хэм. Нүглийг үлдэгч ам өөхөх болно. Эзекиэл 18:1-4. Бурхан Израилийг урвж шарвсныхын төлөө иш үзүүлэгч нараараа дамжуулан зэмэлтэл Израильчууд хамаг бурууга өмнөх үеийнхэн рүүгээ чихэх гэж оролджээ. Тэд эцэг өвгдөөсөө болж л ийхүү улс үндэсээрээ дорой буруу яваад бол Бурхан тэдэнд ёс суртахууны ял тулгах ёсгүй гэсэн санаа цохилгов. Гэтэл Бурхан иймэрхүү шалтгаан үгийг Эзекиелээр дамжуулан намд аржээ. Хэдийгээр тэд үнэхээр эцэг өвгдийнхөө алдаанаас болж уруудан доройтсон байж болох ч өөрийнхөө ёс суртахууныг хүн бүр хар толгоогоороо хариуцах бөгөөд өн мөнхлөлд хүн бүр эцэг өвгийнхөө хийсэн юм уу хийгээгүй юмсийн төлөө бус гагцхүү өөрийнхөө зан авир үйлдэлийнхээ төлөө шүүгдэхийг Бурхан тэдэнд анхааруулжээ. Энэ анхааруулга нь цаашаа илүү дэлгэрэнгүй хэлбэрээр давтагдсан бай. Нүгэл үйлдэгч ам өөхөх болно. Хүүн эцгийнхээ хилэнцгийг үүрэхгүй. Эцэг нь хүүгийнхээ хилэнцгийг үүрэхгүй. Зөвтөд зөв нь, буруутад гин буруу нь байна. Эзекиэл 18:20. Энэ үгийг хүн болгон гагцхүү өөр дээрээ хүлээн авч хэрэгжүүлэх ёстой. Нүгэл үйлдэгч ам өөхөх болно. Энэ нь үндэсний юм уу? Гэр бүлийн шүүх биш. Харин хүн бүрийн хувь тавиланг мөнхөд шийдвэрлэх хувь хүний шүүх болоо. Үүнийг 24-р ишлэлд давтан хэлжээ. Гэвч зөвднийх нь зөвхт байдлаасаа эргэж, гажуудлыг үйлдээд, буруутын хийдэг хамаг жигшүүрийг үйлдэх аваас тэр амьд үлдэх. Үйлдсэн бүх зөвхт үйлс нь үл дурсагдана. Учир нь уруулт ба үйлдсэн нүглийнхээ улмаас тэр өөхөх болно. Учир нь тэр өөхөх болно гэдэг сүүлийн үг нь
Бурхан ам бүр цаг хугацаанаас халин өн мөнхөллийн босхоор давж байгаа тухай өгүүлрэн. Энэ эгшинд тухайн амийн мөнхийн хувь тавилан нь гагцхүү өөрийнх нь нөхцлөөр л шийдэгдэнэ. Нүгэлдээ үхдэг амин дахиж хизээж Бурханы оршихуд хүлээн авагдахгүй. Энэ нүннийг номлогчийн үгс ном дээр унаж буй модоор дүрслэг хэлдэг. Мод өмнө ба хойд зөвхт унваас унсан тэр газартаа үлдэж хоцормой. Номлогчийн үгс 11:3. Унаж буй мод нь өхөж буй хүнтэй адил юм. Мод өмнө ба хойд зөвхт унваас унсан тэр газартаа үлдэж хоцормой. Мод ямар байршлаар унана? Яг тэр хിവэрэ үлдэнэ. Тэгвэл хүн ямар нөхцөлтэй үхэх? Түүнийг үхэх үед сэтгэл нь ямар нөхцөл байдалтай байх нь түүнийг өн мөнхөд ямар нөхцөлд байхыг нь шийдэх юм. Энэ утгаараа хүн бүр гагцхүү өөрийнхөө нөхцөлийн төлөө буюу өөрийнхөө төлөө л хариуцлага хүлээн. Эзекиэл болоод номлогчийн үгс номын дээрх хэсгүүд нь хувь хүн болгон дээр буулгах Бурханы мөнхийн шүүхийн талаар өгүүлрэн. Хүн ямар нөхцөлтэй үхнэ? Тийм л хувь тавилант хүрнэ. Нөгөө тэгвэр гэр бүл, үндэс угсаагаар дамжин нэг үеэс удаах үед халдан ажиллах Бурханы түүхэн шүүхийн талаар гэтлэл Иремья номуудад өгүүлэхийг бид өмнө үзсэн. Ингэж үзвэл Бурханы энэ хоёр төрлийн шүүх нь хоорондоо нэгч зөрчилдөөгүй юм. Түүхээс харвал нэг үеийнхний зан үйлдэл нь удаах үеийнхээ амьдралд сайн муугаар нөлөөлөх тал байдаг. Энэ бол Бурханы түүхэн шүүх юм. Тэгвэл цаг хугацаа түүх хаагдсны дараа өн мөнхлөл эхлэхэд хүн бүр зөвхөн өөрийнхөө зан чанар, үйлдэлийн төлөө Бурханы өмнө хариуцлага хүлээх болно. Хинч бусдынхаа зөвтгөлөөр зөвтгөгдөхгүй. Хинч бусдынхаа муугаар яллагдахгүй. Энэ бол Бурханы өн мөнхийн шүүх юм. Түүхэн шүүхийн жишээ. Одоо бүгдээрээ Бурханы түүхэн шүүхийн талаар өгүүлсэн Библийн жишээнээс товч үзье. Бичээст хэд хэдэн ийм жишээ гарах бөгөөд ийм нүглийг дагаж далдгансан хүнийг тийм л хувь тавилан хүлээж байгааг хойчин хүмүүст сануулга болгох үүднээс Бурхан ийм янзын бузар үйлдэл нөхцөлд яаж ханддгийг маш тод томрон уран яруугаар харуулдаг. Үүний нэг тод жишээ нь Содом Гомора хот дээр буулгасан Бурханы шүүх болов. Эзэн Содом Гомора дээр хөхөр ба галыг тэнгэрээс буюу эзнээс бороо мэт буулгажээ. Тэгээд тэрээр тэдгээр хот тал хөндийг бүхлээр нь бас хотод амьдарч байсан хамаг амьтан газрын ургамал бүгдийг хөмрөн сүрүүлжээ. Эхлэл 19:24-25. Энэ үйл явдлыг шинэ гэрээний бичээч нар хэд хэдэн удаа сөхөн ярьдаг. Хожимын сүсэг бишрэлгүйчүүдэд жишээ болгохын тулд Содом ба Гоморагийн хотуудыг үнсэн тавраг болгосноор ялалсан бол 2 дугаар Петр 2:6. Содом Гомора хотын гинтийн огцом аимшигт сүрлээс бид Бурхан ийм нүгэлт явдалд хэрхэн ханддгийг ойлгож сурахыг Петр онцлон заажээ. Содомыг сүрүүлсэн ёс суртахууны болоод нийгмийн нөхцөл байдлын талаар Эзекиэл тун сонирхолтой зүйл хэлдэг. Учир нь Бурхан Иерусалимд харагтун чиний дүү Содомын хилэнц энэ байв. Тэр ба түүний охид бардамзан элбэг дэлбэг хоол налгаар тайван байдалтай байсан боловч ядууст үгээгүйчүүдэд гараа сунгаагүй хэмээн айлджээ. Эзекиэл 16:49. Бурхан Содомын ёс суртахууны ялцралын үндсэн 4 шалтгааныг бардамнал, хоол хүнсэндээ цатгалдах, назгайрах, дэрэгдээ буй ядарсан зүдэрсэн хүмүүсийг үл тоох явдал хэмээн цохов. Энэ 4 шалтгаанаас улбалан өдгөө бидний Содом явдал гэж ярьдаг бэлгийн гажуудал үүсчээ. Орчин цагийн дэлхийн алдар нэртэй хотуудын мөн л адил ёс суртахууны болоод нийгмийн доройтлоос улбалж мөн л адил бэлгийн гаж явдал гарч байгаа нь Библийн дээр хүннийг улмал батлах шиг. Хэдийгээр хоошид ийм нүгэл цэцэглэх тоолонд Бурхан хүмүүсийг нэргээгүйш, Бурхан ийм нүгэлд хэрхэн ханддаг Содом дээр буулгасан шүүхээрээ дамжуулан нэг мөр харуулжээ. Тиймээс ийм бузар явдалд оролцдог хүмүүст ямар ч шалтгаан байхгүй. Тэд хэдийгээр энэ амьдралдаа Бурханы шүүхийг үзэхгүй өнгөрч болгоч өн мөнхлөлд угтах төмөр шүүхээс хаашаач зайлахгүй. Бурханы шүүхийн өөр нэгэн тод томрон жишээ нь Анания, Сафир хоёрын түүх юм. Үйлс 5:1-10. Анания болоод түүний гэргий Сафирыг шашны дүр эсгэгчд гэж нэрлэж болох юм. Тэд хөрөнгөө зараад талмангөө Бурханы ажилд зориулахаар элч нарт авчирч өгдөг. Энэ үйлдэлд ямар ч асуудал байхгүй. Гэтэл тэд элч нар итгэл нэгт нөхдөөрөө магтуулахын тулд хөрөнгөө зараад бүх мөнгөө авчирлаа гэж худлаа ярьсан. Гэхдээ ариун сүнсний юр бусын илчиллээр Петр тэдний хоёр нүрийг таниад эхлээд Ананиад дараа нь Сафирт ариун сүнсийг хуурсан ял тулгажээ. Тэд ийм хатуу ял хүлээн авмагцаа. Петрийн хөлд үхэдхэн ундаг.
Бурхны ийм аимшигт хатуу шүүхийн талаар сонссон хүмүүс бүгд айн сүрджээ. Чуулган даяар энэ бүхнийг сонссон бүгд дээр үлэмжийн айдас ноёлов. Үйлс 5:11. Мэдээж Христэд итгэдэг нэртэй хүмүүс худлаа ярьж, хуурам эхлэх тоолонд Бурхан тэднийг нэргээд байдаггүй. Гэхдээ Бурхан хойч үеийнхэнд сануулга болгох үүднээс худлаа ярьж дүр эсгэх явдалд ханддаг хувиршгүй хандалгаа энэ явдлаар харуулсан буюу. Илүү өргөн хүрээнд авч үзвэл Бурханы хүмүүс болох Израилийн Мосегийн үеэс өнөөдрийг хүртэлх түүхэн тэр аяараа Бурханы шүүхийн жишээгээр дүүрэн байдаг. Бурхан Израилийг амлагдсан газарт оруулахаас өмнө Мосегоор дамжуулан хууль өгөхдөө тэднийг өөрөөс нь урвж дуулуургүй загнаж тэрсэлбэл шүүн гэдгээ хатуу анхааруулсан буй. Тухайлбал Левит 26-14-өөс 45 дээр ийм нэгэн иш үзүүлэл бүхий анхааруулга бий. Бурхан Израильчуудыг дуулуургүй байхаваас эхлээд нутаг дээр нь зүйл бүрээр шийтгэхээ анхааруулсан. Тэгээд ч Израильчууд тэрэл янзаараа байгаад байвал бүр хатуу харгас шийтгэл буулгаж нутгаас нь цүлж дэвэн дэлхийгээр тарааж хаяхаа мэдүүлв. Хэрв энэ бүхний дараа та нар надад дуулуургүй байсаар надад дайсагнасаар байхаваас би хилэгнэн та нарт дайсагнж би өөрөө би нүглийн чин төлөө та нарыг 7 дахин илүүгээр шийтгэх болно. Та нар хөвгүүд огтынхоо махбодыг идэх болно. Би мөрөглийн өндөрлгүүдийг чинь устгаж, багнуудыг чинь нураан, та нарын хүүрийг шүтээнүүдийн чинь сэгэн дээр овоолно. Миний сэтгэл та нарыг жигших болно. Би хотуудыг чинь балгасуулхан, ариун газруудыг чинь эзгүүрүүлнэ. Тааламжид үнэрийг чинь би үнэрлэхгүй. Би нутгийг чинь эзгүүрүүлэх учир түүн дээр суурьшсан дайснууд чинь үүнд гайхан сандрах болно. Би араас чинь илд суглан та нарыг үндэстнүүдийн дунд тарааж, нутаг чинь эзгүүрч, хотууд чинь балгасуулна. Левит 26-27-33. Тиймээс манай эртний 70 оноос эхлэн Титусын удирдсан Ромын цэргүүд Израилийн нутаг дэвсгэр рүү удаа дараа халдаж, дээрх иш үзүүллийн хэсэг бүр биелсэн юм. Титус Иерусалимыг бүслэх үеэр Евдэчүүд өлсгөлөнд нэрвэгдэхдээ өөрсдийнхөө мах цусны тасарх өр хүүхдээ барьж идсэн гэдэг. Дараа нь бүх ариун газар шашны төвн үгээрэн сүйдэв. Хүмүүс бөөн бөөнөрөө хядуулж, боолуулж, харь улс руу цөлөгдөн таржээ. Хаяа хатгсан харь үндэстнүүд нэг нэгээрээ довтлон ирээд газрыг нь цөлмөж эзгүүрүүлжээ. Тийм боловч Бурхан Израилийг харь улсуудын дунд хэрэн тэнэж явах үед нь ч тэдний даанчтай гэмээр нөхцөл байдлыг нь анхааруулан сануулсаар байв. Та нараас үлдгэсдийн хувьд би дайснуудынх нь нутагт тэдний зүрхэнд доройтлыг авчрах болно. Навчны сэржигнээ тэднийг элдэн хөөх бөгөөд хинч мөрдөөгүй байхад тэд элднээс зүгтэх мэтэр зүгтэж унах болно. Хинч мөрдөөгүй байхад тэд элдэнд өртөж буй мэт бие дээрээ бүдрэх болно. Та нар дайснаа эсэргүүцэн зогсох ямар ч хүчгүй байх болно. Левит 26-36-37. Би дахиад хэлье. Хэрэв бид Израилийн түүхийг эргэж сөхвөл дээрх иш үзүүлэл нь бүгд тэдний 18 зууны цөллөг, айдас, доромж, хавчилгаар ахин дахин биелсэн байдаг. Тийм боловч Бурхан иш үзүүллийн үгээ Израилийг хизээч бүр мөсөн хаяхгүй гэдэг өршөөлийн амлалтаар төгсгсөн юм. Гэсэн ч дайсныхаа нутагт байх үед нь тэднийг бүр мөсөн устгаж, тэдэнтэй байгуулсан гэрээгээ зөрчих хүртлээр би тэднийг зэвүүцэхгүй, бас жигшихгүй. Учир нь би эзэн, тэдний Бурхан. Левит 26-44. Бурхан сануулга сэрэмжлүүлгээ бүрэн биелүүлсэн шиг шийтгэл дундаач өршөөлийн амлалтаа биелүүлсэн болов. Ийхүү иш үзүүлэл бүхий бичээсээр тунгаах юм бол Израилийн түүхэн тэр аяараа даян дэлхийд зориулсан Бурханы шийтгэл өршөөлийн үзүүлэн болж буй юм. Бурхан шийтгэж байхдаач нэгүүлсэн өршөөх дуртай Бурхан. Үүнийг харуулах хамгийн хурц жишээ нь магад Йошуа 2:6 дугаар бүлэг дээр гарах Рахабын түүх буй за. Рахаб гэдэг эмэгтэй угсаа гарлаараач нөхцөл байдлаараач тэнцэшгүй хүн байв. Рахаб тун удахгүй шийтгүүлэх гэж буй улсын сүрэх гэж байгаа хотод аж төрдөг янхан эм байжээ. Тийм атал Рахаб өөрийгөө даруйзан итгэлээр Бурханы өршөөлийн мутарт даатгасны ачаар гэр бүл нь өршөөгдөж ам гараа зогсохгүй. Алстаа тэрбээр Израиль хүнтэй гэрэлж хожим их эзнийг маань төрүүлсэн шууд ургийн хүн болсон түүхтэй. Тиймээс хүн үүсэл гарал орчин нөхцлөөсөө болж сүрэх алба байхгүйг Рахабын жишээ баталж байна. Хэдийгээр үүсэл гарал нь таагүй, орчин нөхцөл нь тоогүй байсан ч хүн үнэн голоосоо гимшиж итгэвэл Бурханы шийтгэлээс аврагдаж өршөөл нэгүслийг нь
хүртэх боломжтой. Дээрх түүх бидэнд хүний хэрэг явдал дээр буулгах Бурхны шүүхийг хийгээд өршөөлийг аль алийг нь харуулж байна. Тэр бүхэл хамгийн хатуу шийтгэл дундаж Бурхны нэгүүлсэн өршөөгч үндсэн зориг оршсоор л байна. Бурхны түүхэн дэх үйл ажиллагааг Дуулал 107-гийн 43 дээр хураангуйлан хэлжээ. Мэргэн хэн боловч эдгээр зүйлийг анхаарч эзний хайр инэрлийг ойлгохтун. Итгэгч хүний хувьд түүхээс Бурхны нэгүүлсэл өршөөлийн гэрээний хувиршгүй итгэмжтэй чанарыг л ойлгож авах хэрэгтэй. Тийм боловч бид хүн төрлөختөн энэ цаг хугацаанд л бүрэн дүүрэн шүүгдэн чинээ эндүрч болохгүй. Паул зарим хүмүүсийн нүгэл шүүлтээс нь өмнө илэрхий болжээ. Харин заримынх нь хожим илэрх болно. Үүнтэй адил сайн үйлс нь илэрхий юм. Заримынх нь илэрхий босч далдлагдсаар байхгүй гэдгийг сануулсан буй. 1-р Тимот 5:24-25. Номлогчийн үгс 8:11 дээр ч мөн л анхааруулдаг. Муу үеийн эсрэг цаад жаяг тэр дорой гүйцэлддэггүй учраас тэдний дунд буй хүмүүний хөвгүүдийн зүрх нь муу мухайг үйлдэхтэй бэлэн байдаг аж. Бурхны шүүх энэ цаг хугацаагаар дуусахгүй дээрх хоёр ишлэл сануулж байна. Зөвхөн муу хүмүүсийн шийтгэлийн тухайд бос. Мөн зөвхт хүмүүсийн шагналын тухайд ч адил юм. Бид цаг хугацаанаас хальж үн мөнх рүү нэвтэрч байж л Бурхны эцсийн бүрэн төгс шүүхийг үзнэ. Та Дерек Принсийн Христэд итгэх итгэлийн амьдралын суурь үнэн номын 49-р бүлгийг сонслоо.